За тэг ер нь таалаг хаад ирнэ гэдэг чинь бас агнийг бодлоо бурамчсан. Шүүмжлэг бол хүлээж авна. Угаасаа бид нар чи шүүмжлүүлж авах ёстой болсон аахгүй юу? Урлаг гэдэг чинь өөрөө дормжлж байна. Шүүмж дормжгэ ялгаад байна. Тий. А би бол ёстой дормжиг бол өчөхэйж тоодгүй. Ер нь гэхдээ залуу байхад бол ерөөхдөө айгүй хэмцэлдэг байсан юм шиг санагддгийн. Амар юм ингээл яхараа гэж хүлээж авдаг байсан аа. Ерөн бол баг сүүлийн баг 10-аад жил тэрхээ болж байгаа. Магадгүй намайг очихгүй магтаад шүтээд хайрлаад байжсэн хүн эсэх цанг дараа үзе ятах тохиолдолч байдаг. Би зүгээр чимээгүй л ахыг боддог. Би өнөөдөр урнаа тиймээ гэж ярьсан ч гэсэн би дахиад 2 жилийн дараа 3 жилийн дараа бас л өөр үнцгэс ярина. Хүн гэдэг өөрөө яг тогтсон одоо бүгдийн нөгөө эмоцны хувьд ч гэсэн сэтгэл хөдлөлийн хувьд ч гэсэн харах үнцгийн хувьд ч гэсэн өөрчлөгдөж л байдаг. А тэгтээ үндсэн нэг одоо жанжин шугам буюу ясвал хизээч өөрчлөгдөж юм шиг санагддаг. Тэр бол нөгөө гэр орны хүмүүжил. Эсвэл нөө таны одоо шинэ кино хувь заяаг үзэхэд би нөхөртөө үзсэн байхгүй. Тэгээ би тэрт нэг ижилхэн мэдрэмж гарч ирээд ярьсан чи адилхан байсан. Тэрний байх хэлээр өмнө нь ингээд таны дөрүүдийг харахад илүү юм хуурцаа хүчтэй. Одоо эсвэл одоо нэг тийм хурц эмхтэй ингээ илүү төлөв харагдчихсан. Энэ удаагийнхаа үзсэн чинь эсрэгээр маш их гоё амар их зовлон одоо төвчж байгаа тийм уян зөөлөн өөр юм характер дүрөөс. Тэгээд энэ дээрээс төвшөө тэр асуумаар санагдаадсан байхгүй юу? Яг гейм дүрийг гаргахын төлөө одоо өөрчлөгдөв ур чадвар илүү сайн суугаад чи гэдэг юм уу? Тэгдэм юм болов уу? Би буруу тайлбарлаж хийж магадгүй шүү. Зөв зөв чи айгүй зөв тайлбарлаж чинь. Зөв тайлбарлаж чинь. Ийм байдаг байхгүй юу? Жүжигчин хүн бол дүр дээр ажиллах хэвээр. Бидний үндсэн хийх хэвээр юм. Аа. Ер нь ямар ч мэрэгжлийн жүжигчин бол эхний удаа нэг өөрөөрөө толчноо. А дараагийн удаа хэрвээ чи өөрийгөө мэрэгжлийн жүжигчин гэж бодож байгаа бол дүр дээр ажиллах хэрэгтэй. За бүр одоо манай мундаг мундаг агуу жүжигч шиг дүр бүтээж чаддгүй ма гэхэд ядаж авир харашин характер. Энэ хорвоо энэ ертөнцид дээр амьдарч байгаа хүмүүсийн авир харашныг судлах хэрэгтэй. Тийм дандаа чи шал өөр хүмүүс зүйд надаас өөр. Би ч маш шал өөр хүн те. Би чиний дүр тоглолч хамаг судлах хэвээр. Яг тэрнтэй. Ерөөсөө л ингээл маш хэлбраар ойлгуулхад тийм байхгүй юу? А амьдрал дээр бол үнэн үнэн намайг хүмүүс гаднаасаа ширүүн их цантай, ярамгар, рааштай гэж тэгдгийн. Гэхдээ миний эргэн тойрны би маш зөөлөн хүн. Би ямиг маш амархан уучладаг. Сэтгэл хөдлөлтэй. Тэр ингээд ингээд амар ингээд нэг амьдрал дээр ингээл би одоо ярахтаа ямар нэг юм хөдөлгөөн хийж миний мимик амар ажиллаад байдаг байхгүй миний мэрэгшлийн онцлог баг. Би ч нөгөө яг миний үнцэн мэрэгчд бол нэг тайсны жүжигч. А би кино руу хожиж орсон. Би өөрийгөө кино тийм туршлагатай гэж хэлэхгүй. Сүүлийн 10 жил л одоо авсал продакшн одоо ингээд 8 9 төр бүтэл дээр ажиллаж байгаа байхгүй. Тэгэхэр чин юу гэдгийг надад тэр одоо юу гэдгийг далд нуугдмал зөүлэн чам зан чанар байна. Намаа хүмүүс ихвчлэн гаднаас нь дүгндэг боيو дүрээр минь дүгнээд идэх байхгүй. Амар хурц морц. Ирчвчтэй мөчтэй гэдэг. Одоо чи өмнөх дөрүүдээсээ өөр байсан гэдэг манай маш том магтаал болж байна. Яг бол мэрэгжлийн жүжигчний хувьд бол нь штэ дүрээс дүрлөө өөр байна гэдэг бол энэ асар том одоо урмын үг болтол тоо. Хэрвээ тэгээ санагдсан бол би маш их баярлж байна. Гэтэ би сайн дайны хичээг юм аа. Юу гэдэг магадгүй тим херо гэж нэг баг бидэртэй хамтарч ажилладаг. Би өмнө кинонууд дээр нөгөө өөрөө найруулад тэгэл өөрөө гол дүр тоглоал ингээл бас ингээл яг тэрэндээ анхаарлаа бүрэн төвлөрүүлж чадахгүй байна да. А энэ кинон дээр би бүрэн төвс анхаарлаа төвлөрүүлсэн. Яагдгүй л найруулагч нь өөр, ерөнхий найруулагч нь. А тэгэд ерөнхий зурглаач ба надад аягүй хүчтэй нөлөөлдөг. Сэтгэлзөө үед. Яагд гэхээр одоо ерөнхий найруулагч ичээ та өмнөх кинон дээр таны жоохон ийм юм харагдах гэдэг шүү. Бодолтой байгаарэ. Та ингэдэ шүү. Одоо поз, позиц, хэл, яриа, одоо энэ нүүрний хувирал дээр хүртэл тийм ээ. За, ерөнхий зурглаач Баатар маань болохоор бүр дурангаар харж байгаа юм чинь бүр ээлт мэддэг. Эхчээ та яагаад байна? Та одоо энэ та түрүүн ингэдэ ноён ихтэй нарагийн дүр дээр жоохон нэг имерт байсан. Яагаад нэг ийм хитрхи хурцсан шүү? Дараа шүү, дараа шүү. Гэл ингэдэг ч юм. Энэ бол мэдээж яг уран бүтээл явж байгаа цэвэр уран бүтээлч тоо лаборатори ажиллагаа. Маш одоо үгүй үр дүндээ боيو чанартай чин сэтгэлээсээ явагдаж байгааг ил үр дүнгэж би ойлгож байгаа. А тэгэл нэг өөр юм бас бодсон байрсан юм байна аа байна. Тэгэл тал талаасаа угаасаа киноны ажил гэж багийн ажил гэдэг шүү дээ. Та хоёр ч гэсэн өөрсдөө кино хийж үзсэн хүн
хин нэгнээ шалтгаалдаггүй баг яг нэг багц ээжэж тэр одоо уран бүтээл чанартай болдог. Нэг тийм яриа гараад зэрэг би ч гэдэг энийг таас юу гэж бодны мэдвэр санагдаад байхгүй юу? Жүжигчин хөнгөлөлт ерөнхөнд бүх төрлийн одоо арынш характерын одоо хилтерхий ч юм уу их багаар ингээ ерөнхийдөө суур мэдрэмжүүд нь байдаг. А жүжигчин хүмүүс хараад тэрийг алиг нь би илүү тардаж том болгож ийл гарч энэ дүр дээр ажиллах уу гэдгийг ингээд одоо менеж илүү сайн хийж чаддаг гэж нэг хүмүүс яриад дим билээ. Одоо би чиний асуултыг хоёр төрлөөр ойлгоод байна. Яагаад тэгэхээр тухайн одоо моментинд амьдрахад өөртөө байсан мэдрэмжийг нэг ашиглах. Чи тэрийг асуусан уу? Тий. А магадгүй хит хитэн дүүбл явна жүжигч юм тийм ээ. Одоо сэтгэл зүй маш хүнд одоо авир аршин гарах хэсэг дээр бол миний хувьд бол ямар аргачлал хэрэгждэг вэ гэхээр одоо нэг хаху мундагтаа нэг 10 дүүбл явахад аруулнд нь уйлал аруулнд нь зүдрэл ингээл хэцүү шттэ бас чамаг за нэг чинь 3 дахь уйлтаа гээл тэгвэл би бас хүн чинь бас гацаанд орно зогсон тийм ээ. А ерөөхдөө миний жүжигчний техник аргачлал бол би Ивана Чапаки аргачлалыг хэрэгждэг. Энэ нь орлуулга ашиглах өөрийнхөө амьдралд тохиолдсон зовлонтой жаргалтай гонигтай үеүүдийг орлуулсан тооцоолох юм тийм ээ. Тухайн ситуацтай тухайн нөхцөлд үнэмших гэдэг юм уу. За нэг үнэмш нь хоёр үнэмш нь гурав үнэмш нь. Дөрөвдөгөө нөгөө ихний орлуулсан одоо орлуулга маань ашиглахтай болно. Аа. Хогийн савр орно гэсэн байхгүй. Яаж тэрийг бодоод миний сэтгэл хөдлөхөө болно. Тийм учраас би нөөцтэй байх хэрэгтэй. Аа. Тийм учраас хит хитэн одоо юу гэдгийг одоо хүн хэсгүүд дээр орлуулгыг ашиглана. За бүр болохгүй бол тэгэл багийнхан маань хүлээдэг. Тэ тодорхой жижиг хугацаанд хүлээж жаад нөгөө жүжигчний хас сэтгэл зүйн байдлыг одоо хүлээдэг ч юм уу тийм ээ. Тэгэл гол нь кино гэдэг чинь дурнд бүх тэр сэтгэл зүйн мэдрэмжийг үзэгчдэд тэр том дэлгэцээр ингэж ойртуулж харуулж байгаа учраас худлаа харахгүй. Тийм учраас маш сайн төвлөрөхөл хэрэгтэй. Тийм. Ерөөсө төвлөрч чадахгүй бол цаашаа явахгүй л гэсэн үг шүү дээ. Ер нь хаанаа. Тийм. Би одоо 35 тахгүй. Одоо надад хоёр ихч байх үедээ л хэлээд одоо барил начиг байх үедээ гаяатсан гэлээ надад бол бүр вау гэж бодогдож байгаа байхгүй юу. Тэгэхээр бусад хүнтэй харьцуулах юм бол илүү хөдөлмөр байгаа бас суур өгөөгдөл байгаах ур чадвар төрөх юм. Хөгжүүлсэн ур чадвар байсан бах бас хүмүүжил байсан бах. Би надад болохоор тэрийг бас та өөрөө юу гэж бодож хартаг вэ? Юу нэг аливаа бол гэрээ хүмүүжил маш чухал. Юусе гэрээ хүмүүжил хамгийн голын гол болох тас утс. Яг тэгэхээр миний ээж хоёр бол одоо ингээд ир үрх гэж байгаа хоёр хөшин бид байдаг. Тэгэхээр би тесэр төвчээрийн тойл болсон гайхалтай урлагийн мэдрэмжтэй хүүхдүүдээ эрүүл сар бол бүрэн бүтэн ингэж урлагаар хүмүүжүүлсэн гэр бүлд өсөж төрөнсөн. Миний ээжийн удамд бол ингээд гавья жүжигчд байдаг. Миний нах цахнаар гавья жүжигчд. Тэгээ магадгүй энэ удмын удмаараа би энэ ертөнцид нөлөө сонирхолтой санагдсан байх. Тэгээ манай гэр бүл багаасаа угаасаа ингээд нөгөө урлагийн үйлсгээр амьсгалдаг байсан. Нэг 3 дугаар ингээсэл ингээл гэр бүлийн концерт гэж одоо 1986 онд чинь социализм үед чинь улс даяараа бүх ард түмний урлагийн үйлсэл гэж болдог байлаа шүү дээ. Тэр наадамд гэр бүлээрээ оролцож одоо улсдаа 3 дугаар байнд орж ирсэн. Тэгээ гэр бүл урлагаар амьсгалахар чи өссөн хүсээгүй тэр нь дуртай болно, дурлна. Багаасаа хүнд вэ шүү дээ. Нэг урлаг гэдэг чинь өөрө харьгас ертөнц тийм үү? Угаасаа тоогдно, тоогдохгүй, голөгдөн, хаягдна. Тэгээ 18-тай конкурстай унаад 4 жилийн дараас их сургуульд орж исэн. Яг одоо энэ жүжигчдийн хам мэрэгчлэр нийтлэг энэ жүжигчдийн мэрэгчлэр 8 жил сурсан. Жүжигчдийн мэрэгчлэр 8 жил сурна гэдэг нь асар хусаа алдаж л байгаа гэсэн үг л дээ. Магадгүй Ромео Жюлиеттай тоглох насны дээр ингэ сурчлээсэн байх таахгүй. Тэгээд төгсчөөд би чи 2 жил ройлгүй дөрөвгүй одоо олон хэсэгт тоглож исэн драмын театрт. Тэгээд ерөөсөө л юу гэдэг юм. Байнга хийх л ястай хийх л байстаа. Би ер нь алиад жомтхоо ш та дуу. Ингээд нэг ихэлчүүл ингээд дуусгадгүй заавал ардмаар арчиж миний санаа амардаг. А чадахгүй юм руугаа би бол ордоггүй. А чадна гэж зөвхөн бодоод жоохон нэг дон гэл гэрэл асуул тэгэл өнгөрөө. Тэгэл заавал ардмаар нь. Тэг ерөөсө магадгүй тийм учраас юу гэдэг нь өөрийнхөө ур чадрыг хөгжүүлэх хэрэгсэн гэдэг юм уу. Би 2000 одоо зүгээр үзэгчээ сонирхох хэсгийг би мэдэхгүй байна. 2009 онд дөрөв нийлгээ би гавьяат их хоёр ер хэлэгч үед авчихсан. Гэтэ би гавьяат цол авахтаа би Японд байсан. Японоос одоо цол авснаа мэдээд тэгээд ирээд би тэмдгийн аваад солин яамнаас тэмдгийн аваад тэгээд дараа нь 9 сард би тухай тэр үедээ Парисын дарагхын сүмийн Эсмеральдагийн дүр дээр ногдож одоо сургалт хийж ажилд орч исэн. Тэгээд 2009 онд зүгээр би яагаад тэр одоо чатраас жилийн чөл авсан хасрах депресд орсон. Яагаад бол тухайн үед маш их ачаалтай ажилддаг байсан. Нилээн одоо үүдийн хит хитэн сонгодог битэл
ер нь яг тэр үеийн нэг уршаа хоош нэг 10 жил нилээ ер нь театрыг их гол дүрүүд тавсан. Тэгээд нөгөө хүнд өөрийнхөө тийм нэг голох мэдрэмж гэж байд юм лээ. Тийм мэдрэмж авахаараа оо би энэ ажлыг жоохон гурилтаж хийгээд байгаа юм биш үү? Би ер нь юу хийгээд яваад байгаа юм бэ? Хүн сонсох жоохон инээдтэй дэлгүүн үү? Гаднаас нараад амар амжилттай ингээ бүх юм гоё харагдаад амжилттай байгаад байгаа ер нь. Тэгээд ингээд бусдаа өөрсдөө харьцуулаад эхэлт юм лээ. Гадны гоё гоё мюзиклүүдийг үзээл. Гоё гоё ингээд уран бүтээл дөрүүдийг хараал те. Тэгэл ингээд өөрийнхөө тэр голох мэдрэмж одоо нөгөө хит удаан хугацаанд нөгөө одоогийн хүүхдүүдийн яриад байгаа нэг сэтгэл зүйн тим жоохон тим нэг өөрчлөлт юм шиг байгаа юм. Болчихсон байхгүй юу? Тэгээ бүр ингээд ажилдаа бүр огт дургуй болоод. Тэгээ яг тэр үедээ би гавьяа тасан. Оо. Яг сонир багт. Аха. Тий. Тэгээд нөгөө манай нөхөр миний нөгөө сэтгэл санааг өргөн гээд Нью-Йорк руу авч яваад ингээд мюзикл үзлэхгүй Бродвейд. Тэгэхээр бүр эсэргээрээ унах сунаад. Юу сэтгэл санаа сэргэхтэй гэж бүр эсэргээрээ бүр ийм амтин ирэхгүй юу? Аха. Тэгээд ирсэн чинь одоо энэ төрийн сорилт Нармаатар найруулагч. Одоо ингээд Парисын дарихын сүмийн Исмаилтагийн дүр төр ингээд урнаа. Чи би ер нь жоохон харснаа харсдгийн Лоза ч юм уу энэ Исмаилта энэ төр жоохон хөгшин насан дээр тусдаг л доо. Тухайн үед чинь дандаа нөгөө дөрүүд нь болохоор дандаа 16-атай 17-атай дөрүүд байсан. А тэгээд манай нөгөө найдангийн га хоёог гээд миний багш өгдөг. Багш маань хэлжсэн байхгүй юу? Ураа энэ бити санаацгүй. Энэ бол кино биш. Энэ тайц. Тайцэн дээр 50 настай хүн хүртэл 13 настай хүүхдийн дүр дээр гардыг юм аа. Энд зөвхөн жүжигчний туршлаг буюу ур чадвар дээр тулгуурлаж тайзны бүтээл төрдөг юм аа. Чи юу нэг юм илүү тутуу юм ингээл стресстэй, илүү тутуу юм ингээл яриад идэм бэ гэж над хэлчихсэн аахгүй. Тэгэл тэр үг надаа аюу тийм харсна хайрсдал дээр тоглоход тайвширлыг өгчээсэн. Аа тэгээд Парисын дарихын сүм дээр магадгүй би жилийн хугацаанд завсарлах авсан байсан бол 63 кг болтлоо тагалсан байхгүй юу. Тэгэл нэг жүжигчийн режимэнд ороод л өдөрч шимж нүдүүлсээр 2 сарын 54 болж иж тайсан дээр гарчсан. Тэгээд би Парисын дарихын сүм Исмаилын дүрд үнэхээр хайртай яадаг би маш их сэтгэл зүйн хувьд тийм ээ маш их дарамтыг туулаад би хувьд ч гэсэнтэй аюу их ачаалтаа ажиллаад тэгээд дараа нь ер нь гэгэн мусаа наадан болугасаа манай мэрэгжлийнхний хувьд бол чи мэрэгжлийн жүжигчний хувьд ийм мөн биш сайн муу байна гэдэг тодорхойлч чаддаг тийм мэрэгжлийн наадам гэж миний хувьд үздэг. Тийм болохоор тэгээ тухайн жилийнхаа одоо гэдэг нь Парисын дарихын сүмийн Исмаилтын дүрээр шагнал авчилсан. Би шагналыг зүгээр л надад уран болж байгаа миний өнгөрсөн одоо хийсэн бүтээлт биш. Миний ирэх одоо хоошид хийх одоо бүтээлд амжилт хүсэж өгч байгаа юм болов уу гэж би ойлгодог. А тэгээд би хүндлэх юм бол биш. Зүгээр л би гавитаа тэмдэг тийм болгон зүгдгүү. А тэгээд магадгүй сүүлийн үед надад өнгөөдж байгаа юм шиг сэтгэл төрдөг нэг үгээр хэлэхэд. Гэхдээ би бусдыг ингэж шүмжлэх үгүйс гээд ирэх байхгүй. Зүгээр миний л бодол би тэгж боддог. А тэгээд мэдээж би ийм гавьяач жүжигчин гэж байгаа учраас яг энэ дайны хал левэлд тэнцэж амьдрах юмсан гэж аяг боддог. Одоо юу гэдгийг ажил мэргэжлийнхаа хувьд тийм ээ. А тийм учраас л одоо юу гэдгийг чиний асуусан юм багцаа. Одоо асуултанд би ингэж л хариулъя. Аа. Тэсэн альтруу нөө хамгийн хэцүү тэр цаг үеийн таарсан гэсэн шүү дээ. Яг бүр нийтд нь яг таны хувьд хамгийн хүнд хэцүү үеийн яг хэцүү байсан бай. Одоо ихэнх хүмүүс би хүртэл ингэж таныг ингээд гаднаас нь харахтаа ингээд амар аз жаргал ерөөсөө ингээд шантрахгүй сайн хүртэл ингээд сонсоод өөх тэгчихсэн юм багтаа гэж бодож байгаа юм. Хүн хизээч вэ штэ. Би завж байна, би завлантай байна, би ядраад байна, би мистрэс болж байна. Миний амьдрал энэ зовлонтой байна гэдэг хүн хизээч ярьдгүй гэх юм. Хүн зовлонгоо дандаа нууж амьдрах байхгүй. А хүн жаглаа дандаа бусдаг ингээд дэлгэж амьдрах. Би гоё байгаа, би жаргалтай байгаа. Энэ цаана бас нэг өөр яг ойод байхгүй. Манай нэг монголчуудын хүнд муухай үзлэх дургүй гэдэг чинь тийм ээ. Тийм бүхэн таалагдах гэлтэй. Нүг төрний хэлгэр. Ямар нэгэн өөртөө таарсан эрсдэл, бэрхшээл, зовлон жаргал бачил таарна шүү дээ. А тиймээ нөгөө манай дээр үе монголчуудын нөгөө нэг удам уламжилж ирсэн өнөөдөр байдаг шүү дээ. Нөгөө үр хөөхөд эцэг гэх тийм ээ. Бусад ингээд өвчин зовлонгийн зовлон тохиолдог байхад бусад зовлон зовлон биш ээ. Яундач заваад байгаа ин эрүүл сарвал бүрэн өмөр бүтэн одоо ий дэрхтэн бүрэн бүтэн бол ажил төрлөө хийгээд тэгэд амжирах хэрэгтэй шүү дээ. Энэ угаасаа энэ хорвоо дэлхийн газар монголш монголч шин хорвоо дэлхий гэдэг чинь бүгд л амжирахын төлөө тэмцэж байгаа тэмцэл шүү дээ угаасаа. Тэмцэл нь л өөр өөр арга замаар өөр өөр үзэл бодлоор тийм ээ ингэж л явж байгаа болохоос биш. Тийм учраас юу гэдгийг янз бүрийн би ингээд байн тэгээд байн гэдгээ хэлээрээ яриад задлаа дэлгээд явал
тэр шиг юм бол байхгүй яг үнэндээ. Мэдээч чиний хэлдэг хүн юм чинь. Зөв уран бүтээлийн хувьд бол надад хамгийн оо сэтгэл зүйн хувьд бол ингээл хэцүү санагдж исэн юм бол би яг хувьсал продакшнд манай нөхөр 10 хэдэн жилийн ганцаараа хувьсал продакшныг авч аваад би улсын театрт ажиллаж штэ. Тэгээ хоёроо яг зөрсөн байхгүй юу. Нэг нь улсын театрын захирал болоод би чөлөө уран бүтээлч болж гарч байгаа байхгүй юу. Надад тэр үе бол айгүй тийм сэтгэл зүйн хувьд бол хэцүү байсан. Яа тэгвэл би чинь театрын урлагт их дуртай. 13 оны тэр зэрлэг цэцгсийн хүлэмжид тоглосноос өмнөх мөн би кино карьер хөөж байгаагүй. Надад киноны санал ирдэг байсан. Би огт кино тоглож байгаагүй. Би 20 настайда нэг бүсгүй завилгаа гэдэг амбийн төрөтийн кинонд л тоглож ирсэн. Би киноныхаа юм крупны срэдний плануудаа ч мэддэггүй. Тэгж эхэлж ирсэн. Тэгээд ингээд өөрийгөө би ингээд мэдхгүй ертөнцийн зүг ингээд ороод тэгээд хатаа өөрт нэг байсан л одоо нэг юм нэг урлагийнхаа тэр нэг театрын туршлага мэдрэмжнэн дээр л ажиллах чинь штэ кино руу. Магадгүй тийм учраас хүмүүс намайг аа хэвээ хэтрүүлж тоглодог штэ. Амар хэтрүүлэгтэй штэ, амар хурц мурц гэл ингээд ярах гэж байгаа байхгүй юу? Арахгүй штэ. Би чинь киногаар яваагүй театрт 22 жил дандаа тайзан дээр тоглолцсон хүн. Хичнээн би мэрэгжлийн жүжигчин хүн байсан ч гэсэн надад бас кинон дээр туршлага татчихжээ. А магадгүй зэрлэг цэсгсийн хүлэмжийн цогцломогийн дүр одоо өнөөдрийн хувь заяа киноны сөрөнгийн дүрийг бол асар их ялгаатай гэж бодож байна. Тэгэхэд ерөөсөө аливаа зүйл бол маш их төсөвтэй, төвчээртэй хүлээцтэй байх ёстой. Хамгийн үнэн шүлтүр бол цаг хугацаа. Хин нэгний ам биш, хин нэгний ховын яриа биш. Ерөөсөө энэ хүн энэ 20 30 жилийн хугацаанд ямар чансаатай явсан бэ? Ямар байдлаар ингээд амьдарч ирсэн бэ гэдэг нь аюулч хол гэдэг л та. Тэрнээс би амьдралаа хамаг маа бүх юмд нь тайлагнаа. Би зовж байгаа шүү гэдэг ингээд надад ямар шаардлага байна. Nice. Sponsored by Vital Woman. За урнагчтай одоо бүгдээрээ Woman брэндийнхаа бүтээгдэхүүнээ бэлэглээ. За энэ бол эмэгтэйчүүдийн маш нандин хайртай бүтээгдэхүүн байгаа. Энэ манай тий, шууд хийж байгаа юм. Тий. Энэ оо тий. Би попкорн хийж. Тэй зүгээр штэ. Энэ манай Woman подкастын маань ивент хийж байгаа Woman гэх бүтээгдэхүүн байхгүй. Тий, тий энийг бүр танд өөх ёстой учраас зориод ирээд өгсөн. Vital Woman. Байгалийн гоо сайхныг тэнцвэржүүлэгч. Цэвэршилтийн үеийн нойргүдэл, сэтгэл төвшөөр, ясны сэрэгжилт гихмэд дараах шинж тэмдгүүдийг бууруулна. Аа, би бас танаас нэг энэ талаас бас сонсмор сонигтэй. Аа, эхнэр байх, ээж байх, энэ тал дээр тайг яг өөрийнхөө охиндоо эсвэл одоо ойрхоо дүү нартаа зөвлж зөвлж байгаа юм шигээр зөвлөё гэвэл мэд өнөр нэг энэ дээрээ л нэг анхаарч арай. Ээж байх та. За би энэ дээр бол баг цаа юу? Баг дэлгүүний чиний подкастны цаг хөөхгүй шүү. Нэг шүү. За яа тэгэхээр нөгөө би нэг охинтой. Гэтэ тийм олон одоо хүүхдүүд өсгөж байгаа тийм гайхалтай мундаг ээж нэрийн туршлага буюу тэр би бол гүцэхгүй шүү дээ. Яг үнэндээ бол. А бид нар чи яг үнэндээ бидтрийн насныхын чинь ерөн жоохон дутуугийн комплекс ихтэй. А дандаа нөгөө дутаж гачигдаж цаг зээлийн үе хоёр нийгмийн давцлын үеэр ингэж яг нэ дайрж гарсан болохоор нөгөө хүүхдтэй өөртөө нөгөө байгаагүй юмнуудаа өгчхийнсэн, байгаагүй юмаа сургачихсан гэдэг өнцгөөс аягүй их хардаг байсан. Дээрэс нь яг эд нөгөө карьер хөөгөөд завгүй одоо яг театрын тайзнаа гэж ажиллаж явах үедээ бол би охиндоо тийм гайхалтай халамжтай сая ээж байж чатаагүй. Зүгээр одоо зүгээр эргээд би ингээд 28 настай ингээд том болцсон тий. Одоо би удахгүй эмээ болох гэж байгаа. Тэгээд охиноо ингээд харахна. Би юун дээр нь зүв байсан бэ? Юун дээр нь буруу байсан бэ гэж хардаг байхгүй юу? Одоо ингээд өнгөрснийхэн дараа тий том болцсныхэн дараа. Тэнгүүтээ би юу ч харж ийнү гэхээр би бүр ингээд ямар ч завгүй байсан заавал юм ярилцах цаг гаргадаг байсан бэл. Бүр яг ингэ сууж байгаа. Гэхдээ ингэ ээжийн өнцгөөс биш. А тэгээд би дандаа өдрүүн харч нэг хэмд ярьдаг байсан бэлээ. Тэрийг одоо л надад хинж хэлж байгаагүй шүү дээ. Одоо хүүхд ингээд 5 настай хүүхдэд би ингэ зогсож байгаа дээрвэл тэр хүүхдэд би айгүй анцгүй харагдаж байгаа санагдаж байгаа. Тэгэхээр чи би яг ийм төвшөнд те анаатай ярьдаг байсан бэлээ. Тэгээ ярихтаа бас өөрийнхөө бас болохгүй зовлонгоо ярьдаг. Ойлх ойлхгүй нь хамаагүй. Анука өнөөдөр би ингээд ажилдаа явсан чинь үнхээр хэцүү байл да ээжт нь. Тэгээ бүр нэг хүн намайг ингээд чи юу нё гэж бодож чинь. Гэл тэгэл өөрийн хараа бодож байгаад хариулна. Тэгээ би охинтойгоос ана мана та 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 чо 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 гэж ингэ шаарцдаг. Яг л ингээд ярьдаг болол ухаан орсон цагаас л яг л том шиг. Тод яр. Бүтэн өгүүлбэрээр яр гэл ингэдэг байхгүй юу? Тэгэхэр ингээл аа нөө ихэд ингээл гачаа сүултээ яг тэр юм чинь аа тэгээд нөгөө гэртеэр нөгөө ройло бэлдэж явахтаа нөгөө харьцах хөнгөө болохоор огноос суулгаад тэгээд харьцна.
Тэгээ манай охин чинь яг үнэндээ нөгөө Монгол сургуульд үргээгүү Орос Америк сургуульд явсан болохоор унган монгол хэл нь үеийнхнээс аюу сайн. Яагадгүй яг нөгөө миний нөгөө ажлаа нөгөө хамт хийлгдэг өөрөө ингээд давхар яриад аль миний өдөрт тэр дүрийг уншатгаа би гэхэл хайл үгээ ээж нь цээжлмээр ингээд байхгүй. Тэгсээр байгаа л магадгүй манай охины миний тэр юу одоо ингээд манай охин чинь нөгөө ишлэлээр ингээд хоёр ном гаргасан. Тэр мөрөн дээр хүртэл өөрөө юм уран зохиолын сонирхолтой болсон бас юм нөлөөлсөн болов гэж би бас боддیں۔ За нөгөө талаасаа ярих юм бол юу гэдэг би шийдвэрийг бас өөрт нь агуулдаг. Дараа нь ямар нэгэн асуудал гарах юм бол чи өөрөө хариуцлага үүрдэг байх хэвээр. Тэгэхээр чи эхлээд шийдэхээсээ өмнө сайн тунгаа. Бодорой зөв юм болоо буруу юм болоо. Ер нь яад юм бол. Энэ нь нэг талдаа зөв юм шиг мөртлөө надад нөгөө талдаа жоохон хүүхдгийг жоохон юм нэг жоохон айцтай болгох юм болов уу гэж бодсон. Эхнэр байхад би бол юу гэдэг юм манай нөхөр намайг ингэдэг юм. Урна энэ дэлхий дээр чамаг ганцхан тесэж төвчөж амьдарч байгаа хүн бол биш үү гэх юм. А эсвэргээрээ би бас тийм юм шиг санагдах байхгүй. Тэгэхээр чи нэг эрэгтэй эмэгтэй хоёр хүн чинь өөрөө өөртөө орон зай хамгаалахад байна. Одоо чинь манай гэрийн одоо юу гэдэг нэг одоо яг бүр нэг хинч ярилцаагүй мөртлөө ингээд бүр ингээд нэг хууль шиг дүрм шиг болсон юм бол би өөнийхөө гар утсаар олдтгүй. Хизээч бүр хизээч. Энэ бол ингээд нэг энгийн юм шиг мөртлөө айгүй том асуудал байхгүй. А би бас жоохон харгуу. Манай нөхөр бол залуутай хартай байсан. А би тэгээ харгуугаа яаж өөрийгөө тодорхойлж ийм гэхээр шүн орой морой ингээл оройтой штэ. Чи надаа амьд сэрүүн байгаагаа, эрүүл сарвал байгаагаа хэл. Тэгвэл би санаа амар унтмаар байна. А шүн бити хаалга ингээд хонхын дуугаад чинь болоод байгаа юм. Түлхүүрээ авчив. Яагт чинь би залуусаал тийм байсан. Тийм. Манай хүн угаасаал ингээд нийтийн олон салбарт ажилласан байхгүй. Одоо нэг үндэсний урлагийн их театрын захирал гээд байгаа боловчиг драмын урлагт, хошин урлагт, загварын ертөнцид, кино ертөнцид. За одоо тэгэл нөгөө урлагийн маркетинг менежер гэдэг бүхэл салбарт нөгөө бүх одоо салбарлуу хурууд дүрж ажилладаг болохоор бүхэл төрлийн насны бүхэл төрлийн эрэгтэй эмэгтэй хүмүүстэй ажилладаг. Эрэгтэй эмэгтэй гэр бүлийн их төр нөхрийн юм харилцаа биш үү? Асар их итгэлцэлтэй байх хэвээр. Хизээч хин нэгний үгээр үг хийж болохгүй. А эрэгтэй хүн ч гэсэн их нэгтэй хүндлэлтэй хандах хэвээр. Ямар нэгэн асуудалд орхосоо илүү их нэрээс айдаг байх хэвээр гэж би боддгийг. Айн гэдэг хүмүүс шал өөрөөр боддог штеп. Тэ найзуудтайгаа нэг пиуучи загсан тавч тэгэхэр л нөгөөт нь аашлал явуулахгүй хэрэл айж барайл ингэдэг штеп тэ. А миний хувьд бол тэр бол бүр асуудал бол биш. Яг үүндээ би одоо болч нөхрөөрөө нэг сонгон арилгуулж үзэггүй. Би одоо л гутлын арчид гаргадаг. А бит хоёрын одоо юу гэдэг гэр бүлийн хайр бол одоо ингээд охин маань хүнтэй суугаад ингээд тустай гарчлаа. Бит хоёр бол бивинэл гэж амьдэр шүүд тийм ээ. Тэм учраас амьдралын одоо юу гэдэг эхний нөхрийн хайр сэтгэлийн үндсэг одоо жил ирэх тусам улам баттай болж идэг юм болов уу? Улан одоо нөгөө ээж аа нар хэлдэг нэг уусна гэхэрл ингээд эхлээ залуу хахад зааас та уусна ч гэж хэлэл ингээд ойлгодгоо байлаа шүү дээ. Тэр одоо ингээд бүр илүү тэрний утга учирыг айгуулсан ойлгодог бол юм шиг. Одоо бүр юу амьсгалж байгаа, натруу араад юу бодож байгаа те бүгдийг мэднэ. Ааха. Худлаа ярьж байгаагийн ч мэднэ. Утсных нь цаанаас дуугийн сонсоод дууных нь өнгөөр үнэн худлаа ярьж байгаагийн мэднэ. Одоо бол би нөхөртөө бүр үнэхээр хайртай. Бүр гайхамшигтай нөхөртөө би бол. Миний ажлыг, мэрэгжлийг үнэхээр хүндэлдэг. Намайг маш хүндэлдэг. Тэнийг сайхан ер хүнтэй л амьдэрдэг ш. За баярлалаа. Эсвэл одоогийн залуучууд бид нараас аюу ойлгох хэвээр. Нүг жижигхэн юм дээр ингээл маргалдаал ингээл биевнээс өвөө хайж байгаа юм шиг ингээл маргалдаал ээрэл нөх хамаг цаг хугацааг алдаал ингээл яагаад салж байгаа би аюух залуу найз суудтай яагаад салж байгаа гэхээр таарахгүй байдаг байхгүй. Би ч тэдний насан дээр таарахгүй л хэрэгтэй л болцол бас явж л гэсэн шүү. Тэгэл тэр чин цаг хугацааны ирэхээр нөгөө ярилцсан биевнийг ойлгоно хэсэг хугацаа өнгөрнө а сайн муу талын аа чи юм байна гэдээ нөгөөдгөө үзэн тэгэд хүлийн зөвшөөрнө а магадгүй эсэргээр нөгөө надад таалагдахгүйсэн цаг сүулдэ надад таалагддаг болно. Ер нь бол гэр бүлийн сэтгэл зүг гэдэг бол миний бодлоор бүр тийм гэхийн тэмдэггүй. Хинч дүгнэж дэмжиж үгүйс гэж ярих бол сэдв биш. Боломжгүй угаасаа. Тэгээд би хүргэдэг болсон. Тэгээд би ер нь бол ингэж угаасаа л тэгж боддог байсан. Хүргэнтэй бол хүүтэй болно гэж тийм ээ. А тэгэхээр би анханасаа хайрлал хүүгээ болох.
Надад таалагдахгүй ханаал. Яг над заавал таалагдах ёстой гэж. Миний охинд таалагдчих. Одоо би бол баг охиносоо илүү хүрдэг аюух юм ярьд шүү дээ. Би тэгэл бүх одоо болох болохгүй талаас нь дэмжиж тусалж нэг гэр бүл гэж ингэж хүлээж авах нь эцэг их хэвд маш чухал шүү. Чиглүүлж зөвлөж болно. Хит одоо зураас давч ингэж амьдралын хитрхи оролцох нь бол үнэхээр бас бүдүүлэх шүү. Кино Хувь заяа гэдэг киногаар яг үзэгчдэд юуг хүргэе гэж зорьсон бол манай зохиолч найруулагч Ганбатын Бямсүрэн гэдэг одоо бүр айгүй тийм авьяас чадварнд бүр сүйлээд бүр тесрээд байгаа нэг охин манай хөсөл ордагшнд ажилладаг л да. Би ер нь бол хувьслын ирээдүйг тэр охинор төсөөлдөг яг үүндээ бол. Энэ зохиолч юм аа одоо төвшүүлсэн киноны гол санаа бол одоо эмэгтэй хүн болон их байдаг юм аа. Төрсөн байна уу, төрөөгөө байна уу хамаагүй. Эмэгтэй хүн угаасаа л энэ ертөнцид эмэгтэй хүн болж мэдлэгтэй л тэр их хүний шинж тэмдэг, их хүний мэдрэмжийг агуулж төрсөн байдаг юм аа. Одоо гол санааг одоо зохиолчл төвшүүлээ шүү дээ. Бас найруулагчийн эмзэглэл. Тийм учраас энэ зохиолч найруулагч нь өөрөө нэг хүн учраас тэгээд бас эмэгтэй хүн учраас тэгээ манай хувьсэл продакшн өөрөө эмэгтэйчүүдийн нийгмийн драмаг илүү хүндсэн сэдвээр одоо киноо бүтээдэг. Хүмүүс ингэдэг байхгүй юу? Дандаа завлантаа мавлантаа юм хийж байгаа юм хийж байгаа гэдэг байхгүй юу? Одоо юу гэдгийг трейлер төрлийн хурц тийм ээ бүр ийм нэг акшн юм кино, гэмтрэхтэй кино үзэх дуртай бол та тэрийгээ сонгоно. Та мелодрама үзэх дуртай бол тэрийгээ сонгоно. Та инедмийн кино үзэх ёстой бол тэрийгээ сонгоно. За дээрэс нь манад маш олон олон шилдэг продакшнууд байгаа. Тэр олон олон ширдэг продакшнууд чинь өөрсдийн өнг аясаараа өөрсдөө сонгосон төрөл жанраар бас кино хийдэг юм шүү. Тэгэхээр манай хувьсэл продакшн одоо юу гэдгийг болж өгвөл үзэгчид та бүхэндээ хөрвөж одоо кино хийхийг хичээнэ. Тэгээд одоо энэ Хувь заяа киноны араас 2025 оны 3 сард манай бүр тесрэлт болсон залуучуудын одоо сайхан бүтээл мэдлэнэ. Эн дээрээ бид бас маш сайн одоо хичээж ажиллаж байгаа. Киноны арт пост продакшн гэдэг бүхэл бүтэн 8 сараас жилийн хугацаанд хийдэг юм залуус ажилтгийн. Энийний одоо юу гэдгийг хамгийн том одоо групп нь бол Team Hero, Avia Studio. Бас саний манай киноны Хувь заяагийн хөшвийн цохолгой яваад. Тийм эсэ. Одоо Чин Бат гээд үндэсний улгийн театрын маш мундаг мэрэгчлийн юм хөшвийн цохолж ажилласан байгаа. Олон олон хүний нүр их хөдлөмөрш одоо шингэсэн учраас бүгдийг нь хэлэхээр одоо энд дээр нэвтрүүлэх чинь багтахгүй тий. Тэгэхээр одоо бүх хүмүүст нь л одоо баярлалаа гэж хэлээд. Аа. Амар креатив зураг алтаалсан нэлээ. Тэглгүй яг хүнд зураг авалт нэлээд нухацтай ажилласан. Нэг сцен амар олон ахагдсан байлээ тий. Одоо тэр зураг алтуудынхаа камеруудынхаа тавилт энтрүүдийн харахаар хөөх амар бүтээл. Манай камерманы болохоор нөгөө баатрын манд тавьсан үнэхээр нэгшлийн өндөр төвшөнд зүгээр нэг гоё биш. Бүр мэрэгжлийн өндөр төвшин. За тэгээд сайн мэрэгжлийнх анзаарах юм бол мастер шотууд буюу one shotууд маш их байгаа. Тэр нь бол маш өндөр төвшөнд авагдсан. Тэгээд за тэр камерын үнцгийг бол тэр угасаал оо баатартай ярих байхгүй тий. Аста мандаг юм билэ. Нөгөө Монгол гэртээ одоо ийм хөдөөгийн зурагтай, зурагтай кино хаа зөндөө байдаг. Зөндөө үдцээ ингээд тассан зураг авалт хийх юм байна. Гэтэл тэр гэрийг өөр газар байгаа юм шиг. Монгол мөн үү гэж барыг бодмоор юм шиг тийм өнцгүүд, өнг тавиал тэр план дотор харагдаж байгаа байдал нь аймаг шинэлэг байлээ. Үнэхээр хайрламар бүтээлч ажилдаг. Тийм бүр үнэхээр баярлалаа. Баяр үргэе.